Jesus, Maranatha, Maranatha, Maranatha. Amen, it's in Jesus, Martin, it is Maranatha, Maranatha. Amen, it's in Jesus, Martin, it is залбирч өгчээсэнд их баярлалаа. Одоо биеийн сайжраад бид хоёр бас хамтдаа эмчилгээнд бас явж байгаа. Тодохгүй бас манай хүн биеийн өвшөө илүү сайжраад ирэхээр цуглаанд бас бодохгүй ирнэ. Бас мөн та бүхэн төвшөө пастрын төлөө залбирч өгсөнд баярлалаа. Хөөрхөн хүүтэй болсон. Тэгээ хүүгээ хүлээж аваад одоо ойрын өдрүүдэд бас жоохон завгүй байх болтой юм шиг байна да. За энэ бүхэнд тэгээд залбирлаар сүм цуглааны маань ажил амьдрал жаргал зовлон бүхий л зүйлд та бүхэн маань итгэл сэтгэлээрээ залбирлаараа үргэлж хамт зогсож идэгт та нарт маш их баярлалаа. Өнөөдөр би эзний үгийг та бүхэнд Ром номын 6 дугаар бүлгээс хуваалцахыг хүсэж байна. Ром номын 6 дугаар бүлэг. За би ингээд тус бүлгийг та бүхэнд чангаар уншия. Тэгээ та бүхэн библиэ надтай хамт бас дотроо тулгаад уншаарай. Тэгвэл бид юу гэх вэ? Нэгүсэл ихсэх гээд бид нүгэлдээ байсаар байх уу? Огт үгүй. Нүгэлд өгсөн бид цаашид түн дотроо яахан амьдрах вэ? Христ Есүс рүү баптизм хүртсэн бид цөмөрөө түүний үхэл рүү баптизм хүртсэн гэдгийг та нар мэдэхгүй гэж юу? Тиймд бид үхэл рүү баптизм хүртснээрээ түүнтэй хамт оршуулгдсан учраас эцгийн алдраар Христ амьлуулагдсны адил Хөгсдөөс амьдлагдсны адил бид мөн шинэ амийн дотор явах юм аа. Учир нь хэрв бид түүний үхэлтэй адил байдалд холбогдсон юм бол мэдээж бас түүний амьлалттай ч адил байдалд холбогдох болно. Ингэхдээ хоошид бидний нүгэлд боочлуулалгүй бидний нүглийн бие хүчингүү болгохын тулд хуучин хүмүүс маань түүнтэй хамт цовдлогцсныг бид мэддэг. Учир нь үхсэн нь нүглээс чөлөөлөгцөн. Хэрв бид Христтэй хамт үхсэн бол мөн түүнтэй хамт амьдрах болно гэдэгтээ бид итгэдэг. Христ үхэхдээс амьлуулагдсан тул дахиж хизээч үхэхгүйг бид мэднэ. Үхэл цаашид түүнийг захирахгүй. Учир нь түүний үхсэн үхлийн хувьд тэр нэг удаа нүгэлд өгсөн бөгөөд харин түүний амьдрдаг амьдралын хувьд тэр бурханд амьдрдаг. Түүнчлэн та нар өөрсдөө нүгэлд өгсөн боловч бурханд Христ Есүсээр амьд байгаа тооц. Тиймээс биеийнхэн тачаангу хүслүүдэд дуулууртай байх гэдэг үхлийн бит чинь нүгэл бүү ноёрхог. Биеийнхэн эрхтнүүдийг зүй босын зэвсэг болгон нүгэлд бүү өрг. Харин бурханд өөрсдийгөө үхэхдээс амьд болгогсод мэт мөн биеийнхэн эрхтнүүдийг зөвхт байдлын зэвсэг болгон бурханд өрг. Учир нь та нар хуйлын дор байгаа бас харин нэгүслийн дор байгаа тул нүгэл та нарыг захирахгүй. Тэгвэл яах вэ? Бид хуйлын дор бос харин нэгүслийн дор байгаа учраас нүгэл үлдэх үү? Огт үгүй. Та нар өөрсдөө дуулууртаа боол болгон хин нэгэнд өгөхдөө үхэлд хүргэх нүгэлч бай, эсвэл зүвт байдалд хүргэх дуулуурч бай, дагах нэгнийхээ боол нь болдгоо мэдхгүй гэж юу? Харин талархал нь бурханд байг. Учир нь та нар нүглийн болоод байсан боловч та нар өөрсдөд чинь өгөгдсөн уг сургаалын хэм маягт зүрхнээсээ дуулууртаа болж нүглээс чөлөөлөгдөн зөвийн болоод болсон. Та нарын махан бод сул дорой тул би хүний ясаар хэлий. Та нар өөрсдийн эрхтнүүдийг ёс бос явдалд хүргэх цэвэр бос, ёс босын боол болгон өргөсөнчлэн одоо өөрсдийн эрхтнүүдээ ариусгалд хүргэх зөвхт байдлын боол болгож өрг. Учир нь та нар нүглийн боол байхдаа зөвхт байдлаас ангид байжээ. Тэгэхэд та нар одоо ичиж байгаа зүйлсээс ямар үр жимс авсан бэ? Учир нь тэр зүйлсийн төгсгөл нь үхэл билээ. Харин одоо нүглээс чөлөөлөгдсөн бөгөөд бурханд боочлогдсон та нар ариусэлд хүргэх үр жимс авдаг төгсгөл нь мөнх ам билээ. Учир нь нүглийн хүлс нь үхэл харин бурхны бэлэг бол бидний эзэн Христ Есүс доторх мөнх ам мөө. Өнөөдөр би эзний үгийг та бүхэнтэй өөрийн бие махбодыг зүй бос явдалт биш зөвхт байдлын зэвсэг болгон өрг гэдэг сэдвэр хуалцах хүсэж байна. Би дахиад давтаж хэлье.
өөрийн бие махбодыг зүй бусын зэвсэг биш, харин зүвт байдлын зэвсэг болгон өрг гэдэг сэдвэр би эзний үгийг та бүхэнтэй хуваалцахыг хүсэж байна. Аливаа багж хэрэгсэл зориулагдсан ажил үйлс гэж байдаг. Жишээлбэл хурзэр бид газар шорооны ажил хийдэг. Сүхээр бид мод хагалдаг. Хөрөөгөр бид мод хөрөөддөг. За түүнчлэн мөн шүдний багжаар зөвхөн шүд имчилдэг, тийм үү? Сувгийн имчилгээ хийдэг гэдэг ч юм уу. Эхоны аппаратаар зөвхөн дотор эргэхтнийг хардаг. Тийм ээ, хутгаар хоол хийдэг. Эсвэл буугаар ан агандаг. Гэдэгтэй адилхан ямар нэгэн одоо багж хэрэгслэлийг зориултын бос зүйл хэрэглэх юм бол тухайн багж хэрэгслэл маань нэгдүгээрт үр дүнгөө өгдөг. Хоёрдугаарт маш богино идэлгээтэй байдаг. Тэгээ удахгүй эвдэрч хэмхэрч алга болдог. За машин дээр яриад үзье. Ачааны машинаар хүн зөөх юм бол ямар үнэхээр тохиромжгүй. Суусан хүнээ зовоогоод дуусна. Гэтэл хүн тээвэрлдэг машинаар ачаа бараа зөөх юм бол яах вэ? Нөөх нь маш даац мотой байдаг. Ачаа бараагач авичиж хүргэж өгч чаддгүй. Тэгэхээр машин хүртэл дотор олон төрөл байгаа. Хүнд зориулсан машин, эсвэл одоо ачаа бараа зөөхөд зориулсан машин. За техник хэрэгслийг аваад үзэх юм бол бас яг адилхан, тийм ээ? Одоо бид нар чинь сүүлийн үеийн одоо орчин үеийн дэлхийд бид өндөр технологи одоо хөгжиж байгаа дэлхий дээр бид өнөөдөр амьдарч байна. Технологи бүр өнөөдөр одоо салбар салбараар маш нарийн хөгжиж байгаа байдлуудыг бид нар харж байна. Тэгэхээр тухайн техникийг, тухайн технологиг бид нар яг зориултынхын зүйлд нь зөв хэрэглэж чадах юм бол тухайн одоо техник технологи маань үр дүнгээ өгдөг. Тийм ээ? Хөгжил дэвшил биднийг аваачдаг. Бидний амьдрал сайн сайхныг бий болгодог. Сайн сайхан одоо үр жимсийг одоо бий болгодог. Яг үүнтэй адилхан. Бидний энэ бие махбод гэдэг зүйл бас зориулагдсан зүйлтэй байдаг юм байна. Харамсалтай нь хүмүүн төрлөختөн Бурхны үүл мэдэн гим нүгэл захирагдсан амьдрахтаа сатанад боолчлогдсон зүй бусад боолчлогдсон энхүү махан бие зүй бусын зэвсэг болгон өргөж зүй бусыг үүлтгэхэд энэ бие махбодтой хүн гэдэг амьтан зориулж ирж. Тийм учраас хүний амьдрал ааз жаргалгүй, баяр хөөргүй, өвчин зовлонгоор дүүрэн богино насалдаг. Тийм яг би ерөнхийдөө ярьж байна л да. Мэдээж өвчтөн хүн болгоныг би нүгэл үүлдсэн гэж хэлж байгаа юм биш. Яг ерөнхийдөө наад үзэх юм бол хүний бие махбод гэдэг чинь бурхны алдрын төлөө зориулагдсан. Хүний бие махбод гэдэг чинь зөвийг үүлдэхин төлөө зориулагдсан. Хүний зүр сэтгэл, хүний бие махбод гэдэг бол зөвхт байдлын зэвсэг, зөвхт байдлын одоо хэрэглүүр, зөвхт байдлын багж байхаар хүний бие махбод бурхнаар бүтээгдсэн атал. Хүн гэдэг амтэн энэ бие махбодыг буруу зүйлд ашигласнараа, тэрүүн хүнийг нүгэл хийхэд хэрэглэснээрээ одоо бие махбодоо муутгах байдаг. Энэ дэлхий дээр энэ үүнийгээ дагаад хүний харилцаа, хүний эдийн засаг, хүний нийгмийн зохион байгуулалт, хүний бий болгосон систем бүхэлдээ завхарч байгааг бид өнөөдөр харж байна. Заримдаа хүмүүс бас тэгэж асуудаг. Хэрвээ бид нэгүслэр аврагдсан бол тэгвэл нүгэл хийгээд явсан ч зүгээр юм биш үү? Угаасаа би сайн учраас аврагдаагүй шүү дээ. Угаасаа би гимгүүдээ аврагдаагүй юм биш шүү дээ. Угаасаа л бурхны нэгүслэр, бурхны өршөөлөөр, бурхны хайраар ивэлэр би аврагдсан юм биш шүү дээ. Тэгвэл би нүгэл хийж чадахгүй. Нүгэл хийхгүй байж би чадахгүй. Тэгвэл нүглээ хийгээл явъя. А бурхан уучлалтгараа л уучлах юм байна. Тэгэхээр нэгүслэр аврагдсан юм бол цаашд нэгүсэл дотор л явъя л та. Тэгвэл нэгүсэл дотор явхад миний нүгэл хийхгүй ер нь ямар хамаатай юм. Эцсийн эцэст би өөрөө ариундаа, өөрөө шударгадаа, өөрөө зөвдөө, өөрөө гойдоо, өөрөө мундагтаа би аврагдаагүй юм биш үү? Би чи харин тэг тусмаа нүгэлтэй байх тусмаа бурхны нэгүсэл намайг аварсан бол цаашдаа нүгэл үйлцэн ч гэсэн бурхны нэгүсэл угаасаа байх биш үү? Тэгэхээр нэгүсэл байгаа бол нэгэнд нэгүслэр аврагдсан бол нэгэнд хуйлаар биш, тийм ээ? Хууль дагснараа аврагдаагүй, нэгүслэр өршөөлөөр аврагдсан бол нүгэл хагийг л явуул та. Яагаад болохгүй гэж? Харин ч хаан нүгэл их вэ? Тэнд нэгүсэл их байгаа гэж хэлж байгаа биш үү? Бид нар Ром номын эхний 5 бүлгийг өнөөдөр бид 6 дугаар бүлгээс сурч байна. Эхний 5 бүлгийг бид нар аваад үзэх юм бол нэгүслийн тухай Паул маш системтэй тодорхой ойлгомжтойгоор тайлбарлаж байгаа. Ерөөсө бидний Христ итгэлийн үндэс суурь бол ерөөсө нэгүсэл төр толгуурладаг. Бид бол нүгэлтэй, харин бид итгэлээр, гимшлэлээр дамжуулан Бурхны нэгүслийг авч аврагдсан гэдэг тэр үннийг Паул дахин дахин зааж байгаа. Харин энэ одоо сургаал боيو одоо энэ үнэн маань өөрөө буруу ойлгосон хин нэг нөгөө тийш нь одоо гажууд болох боломжтой. Тэр нь юу вэ гэхээр би нэгүслэр аврагдсан бол гимээ хийгээл амьдрий л та. Харин ч хүн гэдэг амьтан чинь нүгэл хийхгүй чадахгүй байн нүгэл үлдэж амьдарч ирсэн учраас Бурхан эцэст нь нэгүсэл өгсөн юм.
Тэгэхээр хаана нүгэл вэ? Тэнд нэгүсэл байгаа гэж Паул хэлж шин. Тэгвэл нэгүсэл аль болох их авахын тулд аль болох нүгэл хийж амьдрий. Нүгэлтэй вэжижил нэгүслийг мэдрэмнэ зүтэй. Гэдэг ийм буруу ойлголт гарна. Тэгэхээр Паул одоо энэ дэр суурилаад болох биш. Харин зөвхт байдлын хэрэглүүр болгож энэ одоо махан бие энэ цаашдынхаа амьдралыг бид зориулах учиртай юм а гэдгийг Паул энэ хэсгээр тайлбарлаж байна. Би өнөөдөр бас та нарыг зоригжуулмаар. Та бүхэн сүм цуглаанд явдаг. Та бүхэн Христэд итгэгч. Та бүхэн эзэн хандан залбирдаг. Өршөөл уучлалыг авсан мөн. Заримдаа бидний аврагдсан тэр өршөөл уучлал нэгүсэл гэдэг маань бидний заримдаа нүгэл хийхэд өдөдөг. Ягаад? Тэртээ тэргүүл нэгүслээр аврагдсан шүү дээ. Тэртээ тэргүү хүн цаа ариун байж чадахгүй шүү дээ. Тийм юм чи гэмээ хийгээл явь. Тэг бохон өршөөд өрөө өршөөгөл явна. Тэгэл явна шүү дээ. Хүний амьдрал шүү гэдэг байдлаар боддог. Гэтэл үгүй юм аа. Энэ бол буруу ойлголт юм аа. Энэ бол нэгүслийг хөл олон дороо гიშгэж байгаа явдал юм аа. Энэ бол бурхны нэгүслийг бүр гажуудууж мушхан гойволж байгаа явдал юм аа гэдгийг Паул энэ сэрэ тайлбарлаж байна. Яагаад? Яагаад гэдгийг Паул дараах 2-3 одоо иш баримтаар Паул иш татан тайлбарлаж байна. Нэгдүгürt Христийн загалмайн үхэл бидний баптизм хоёр хоорондоо ямар холбоотой юм бэ гэдгийг Паул нэгдүгürt тайлбарлаж байна. Бид усан батлагаа өртөө Христ итгэсэн мөн үү? Бид итгээд батлага үрчсэн усан батлага баптизм авсан. Баптизм нь өөрөө бидний Христтэй холбоч өгдөг. Баптизм өөрөө усан дотор тухайн хүн орсноро Христтэй адил үхсэн, уснаас гарч ирснээрээ тэр хүн Христтэй адил амьсан гэдэг утгыг бэлэгдчих. Хамгийн гол утга учир нь баптизмын гол утга учир үүндээ байгаа. За яг хоо зарим цуглаан бол дээрэс нь ус ингээд гоожуулаад ингээд хийдэг. Тэгээ зарим итгэгч нар нэг нэгэ шалгаад чи бол гоожуурын итгэгч эцтэй гэлдэгдэг. Тэгээ дашин дэлхийд би бас гоожуурын хэл та. Тэгтээ тэр гойдсан байноу яасан байноу хамаагүй тэр хүч чадал нь бурхандаа байгаа учраас тийм ээ усандаа биш бурхандаа байгаа учраас бурхан амьдралыг мань өөрчилж байгааг бол харж байгаа. Тэгэхээр бид баптизм авснараа яаж юм гэхээр миний хуучин хүн үхсэн. А тэгээд баптизм авснараа бид бас Христ үхлээс амьсан шиг би одоо шинэ хүн болсон гэсэн утгыг илэрхийлж байна. Тэгэхээр миний нэгэнд хуучин хүн үхчихсэн би Христтэй адил шинэ хүн болчихсон юм бол яагаад би хуучин амьдралаар амьдрах ёстой вэ? Ягад бид хууч би хуучнаа давтаж амьдрах хэрэгтэй гэж. Би хуучин тэр амьдралаасаа би бүр ичхүүрийг мэдэрч ирсэн шүү дээ. Хүнд хэлхээс санаа зомбоор амьдралаар амьдэрсэн шүү дээ. Тэр амьдрал маань ямар амьдрал байсан? Махан биеийн тачаалаад авч амьдэрсэн амьдрал байсан шүү дээ. Тэрнээсээ болж ямар их гай гамшигийг би өөр дээр мэдэрч амсаж өөрийгөө болон өрөөл босдыг би зоож амьдэрч байгаа. Ямар харанхуу муу мухаагаар амьдэрч байв. Гэтэл өнөөдөр би Есүс Христэд итгэхэд баптизм хүртснээрээ миний бүх өмнөх амьдралыг мань бурхан угаасан шүү дээ. Цэвэрсэн шүү дээ. Намаг шинэ хүн гэж тооцсон шүү дээ. Тэгээ Христ үхлээс амьсан. Түүний яг үүнтэй адилхан би бас Христийн дотор амьсан гэж Бурхан намайг тооцсож байгаа. Яг би махан биеэрээ үхэж амьлаагүй л дээ. Гэхдээ сүнсээр дэгсэнд тооцсож байгаа Бурхан намайг. Өөрөөр хэлбэл баптизмаар дамжуулаад Христийн үхэлтэй холбогдсон, баптизмаар дамжуулаад Христийн амьлалттай нь холбогдсон сүнсний хувьд. А тэрнээс махан биеийн хувьд бол бид үхэгүй л дээ. Үхэгүй л амьдарч байгаа бид нар. Тэ мэ нөгөө хуучин төгөлдөр махан биеийн хувьд бол нөгөө хуучин төгөлдөр хуучнараа хуучин дорж хуучин понцог хуучнараа хүн арахад хуучин хүн нөгөө л дорж цэцгээ амьддагараа л амьдраа явж байгаа. Гэхдээ бидний зүрх сэтгэл дотор хүн маань өөрчлөгдөж дээрээс шинээр дахин төрсөн бид нар. Христэд итгэсэнээр гим нүглийг гимшснээр хуучин амьдралаа бид нар халж Христийн дотор шинэ амьдралыг бид хүлээж авсан. Тэгвэл одоо эргээд бид хуучин амьдрал дотор явах ёсгүй юм а гэдгийг Паул үгээрээ тайлбарлаж байгаа. Яагаад үхсэн хүн хизээ нүгэл үлдчихсэн бэ гэж Паул энэ ихний багс ишлүүд дээр тайлбарлаж байгаа. Үхсэн хүн нүгэл хийхгүй шүү дээ. Тийм биз? Амьд хүн л нүгэлд өдөөгддөг баг. Харин үхсэн хүн бол яг хаа ямарч нүгэлд өдөөгддөг. Тийм болохоор бид Христийн дотор айл эзнийг үхчихсэн учраас одоо бид дахин нүглийн дотор амьдрна гэдэг ойлголт. Дахиж нүгэл үлднэ гэдэг юм. Одоо тийм санаа. Тэгээ тийм одоо буруу ойлголт бидэнд байж болохгүй юм а гэдгийг Паул үгээрээ тайлбарлаж байна. Та нар Холливуудын нэр жүжигчдийн нэг Keanu Reeves гэдэг залууг сайн мэдэх бах тийм ээ. Олон янз бүрийн кинонд тоглосондоо одоо хамгийн одоо сайн мэдгээр нь бол одоо Matrix кинонд тоглосноор нь Keanu Reeves-ийг та нар мэдэх бах тийм ээ. Аз ээж тийм ээ. Америк автаа нэг тийм Аз дуу төрхтэй нэг залуу байдаг та. Хурд мурд гэхэл ингээл янз бүрийн кинонд монголчуудын сайн мэднэ. Keanu Reeves бол их тийм Холливуудын алдартай жүжигчдийн нэг боловч их тийм энгийн бор амьдралтайгаараа их бас олонний хайр үнтгэлийг хүлээсэн жүжигч юм байдаг тийм үү? Жишээлбэл одоо Нью-Йоркод зүгээр метрогоор явж байгаа жишээ. Метронд хүнд суудалд тавьж өгөөд явж байгаа жишээ. Тэгээ тэгж их тансаг одоо орд харшид юу гэсэн амьдрдаггүй.
одоо бусдтай юм хаалцдаг. Ид хөрөнгөө тийм ээ алдар нэрээ бусдын сайн сайхны төлөө зориулдаг юм жүжигчин байдаг. Кино ревизийн тоглосон тами өмгөөлөгч гэж нэг кино байдаг. За магадгүй та нарын зарим нь үзсэн байж магадгүй. Нэг тамаас гарч ирсэн нэг муухай чөтгөр хүний биед хүний одоо дүртэй болоод одоо энэ яг уран сайхны кино л та тийм ээ. Одоо хүний биетэй болоо хүний нийгэм дотор амьдарч байгаа. Гэхдээ тэр маш олон муу муухай юм хийж амьдарч байгаа. Тэгээ хуулийн дагуу тэр хүн одоо ингээд ял аваад одоо ингээд шоронд суух хэрэгтэй байтал нэг өмгөөлөгч хөсөж аваад нөгөө өмгөөлөгч нөгөө тамийн бозорч төгрий чинь хүний дүр төвөөс нөгөө бозорч төгрий чинь хүний нүдэр бол их л мол хүн байгаа даахгүй. Цаан нь бол өндөд чөтгөр яваад байгаа. Тэрий чинь нөгөө кино ревиз чинь өмгөөсөр агаад хуулийн юм аваад гарч байгаа байхгүй киноны төгсгөлд. Тэгэхээр кино ревиз бол үнэхээр мондөг өмгөөлөгч байна л гэдгийг л харуулж байгаа юм л да. Тамийн балер амтны хүртэл өмгөөсөр агаад аваад гарч ирнэ гэдэг чинь үнэхээр ажилдаа чадмаг хуулаа мэддэг амар өмгөөлөгч байна л гэдгийг л харуулж байгаа юм. Гэтэл киноны төгсгөлд хамгийн аимшигтай юм гардаг. Тэр нь юу вэ гэхээр нөгөө өмгөөлүүлж амиа авруулсан нөгөө муухай тамийн чөтгөр чинь өөрөө эргээд кино ревизиг одоо захаарлд оруулдаг. Ингээд нөгөө аварсан хүн нь эргээд өөрийг нь одоо өөрийнх нь мөн чанарын эсрэг одоо муу муухай юм хийлэх төрж. Тэгээд кино ревиз чинь тэр хийхгүйгээд өөх нь ингээд хийлэх гэдэг. Махан бие амар юм сорилтонд орулж байгаа. Тэгвэр хүн юм босоо айгүй тийм соригдож байгаа. Тэгээ үнэхээр тэр нүглийг одоо хийхгүй хийхгүй юу гэдэг тэр үнэхээр тийм одоо махан биеийн одоо тэр тачаалын сорилт гэдэг юмтай ингээд нүүр тулж. Тэгээ тэрнээс кино ревиз одоо өөрийгөө чөлөөлж авч гарахын тулд төгсгөлт нь өөрийгөө алж байгаа юм л да. За би таныг ингээд гим хийх гэдэг бол амин орж ирэх гэж байгаа юм биш шүү заяа. Та ерөөсөө буруу ойлгож болохгүй шүү. Өөрийгөө алж байгаа. Тэнгүүд нөгөө чөтгөр дахиад нөгөө өгцөн хүний чинь сорхоо болчих жоо. Өөрөөр хэлбэл өгцөн хүн соригддаг болохгүй юм шүү. Тэгэд өгчж байгаа учраас тэр хүн бол одоо ингээд нүглээс ангид олчихж байгаа гэсэн утгатай. Ингээд өөрөөр хэлбэл одоо буруу юм хийхгүй байхын төлөө амиа хүртэл ингээд өргөснөрөө энэ одоо өмгөөлөгч болол эцсийн эцэд болол хамгийн одоо зүйн тал зогсож исэн хүн юм а гэдгийг л тэр кино үүгээр харуулж байгаа юм л та. Тэгээд би тэр зүйлийг харахад яг нэг зүйлийг бодсон. Христ бидний төлөө яг ингэ загалмай цодлогч нас орсон. Христийг моёрын сүнс мөн маш ихээр сорьсон шүү дээ, тийм ээ. Цүлдээ байчаад яаж сорилоо? Тийм ээ. Дараа нь тэр шүүгдээд ингээд хавчигдаад загалмай үүрж яхад нь яаж Иесусыг моёрын сүнс төр эцсийн мөчөд ямар аимшигтгаар сорьж ийлээ? Тэгэхэд Иесус Христ бол яаж яах вэ? Тэгэхээр үнэхээр амиа бурханд өргөөд одоо ингээд өөхөх хүртэл эзнийг бол доолууртаагаар дагч чадсан. Тэр бид яг үүнтэй адилхан христийн дотор өгсөн хүн шүү дээ, аль хэзээ нэ. Бид хуучин амьдрал өгсөн шүү дээ христийн дотор. Тийм учраас одоо бидний хувьд бол нөгөө хуучин нүгэл дотор эргэж амьдрна гэдэг одоо хац тийм санаа, тийм бодол байх ёсгүй юм аа гэдгийг Паул өнөөдөр энэ ч тайлбарлаж байна. Ингээ Паул цааш нь үргэлжлүүлээд тайлбарлахдаа тийм учраас биеийн эргэтнүүдийг тачаангүй хүслүүдийнхэн одоо зүй босын зэвсэг болгож буу өрг харин тэрний оронд бурханд зөвхт байдлын зэвсэг багж хэрэглүүр болгож өрг гэж ингэ шилж байгаа. Тэгэхээр би бас өнөөдөр та бүдээг бас зоригж олж байна тийм ээ. Христ итгэж бид нар бурханаар уучлал авсан нэгүст өршөөлийг авч аврагдсан бид бүхэн энэ дэлхий дээр бид махан биеийн тачаалаар амьдрах тэр амьдралаа дагаж тачаадан амьдрах биш. Харин өөрийн энэ махан биеийг бид бурхны зөвхт байдлын зэвсэг хэрэглүүр зэмсэг болгож бид нар ашиглах ёстой өргөж амьдрах ёстой юм шүү гэдгийг би тавханд урайлмаар байна. Хөгжмийн зэмсгийг та нар мэднэ тийм ээ. Хөгжмийн зэмсгээр ингээд зөв хөгжмөдөө зөв тоглох юм ба ямар тэр уянга яруу их шиг аялгау тэндээс гарч хүний сэтгэл таашаалыг өгч хүнийг ингээд амрааж тайвшруулж хүнийг ингээд дотроос нь хөглж өөрчилдөг үлээ. Гэтэл тэр хөгжмийн зэмсгийг зүгээр ингээд балбаа тах юм бол тэр хөгжмийн зэмсэг ямар муухай тэр одоо тэр чихэнд чахарсан тэр муу муухай одоо тэр аяг тэр хөгжмийн зэмсэг гаргадаг үлээ. Хэрвээ та таны амьдралыг таны бие махбодыг бурхны одоо хөгжмийн зэмсэг гэж үзэх юм бол түүгээр танд бурхан тоглож яруу их шиг гаргаж гэнэ үү? Эсвэл сатан тоглож өөрийнхөө одоо бозар болоо их шиг айлгуу гаргаж гэнэ үү гэдгийг бид өнөөдөр бодох ёстой. Боол эзэмшдэг байсан. Тэд нар маш их нарийн зингээр амьдарч байсан. Тэд нар үнэхээр завхаа амьдралаар амьдарч байсан. Ромын боолын эзэн хүн бол одоо боолыгаа яаж болдог байсан. Тэр хүн бол их нэртэй байж болно.
гэхдээ боолоотдагач одоо зүй бүсийн харилцаанд орж болно. Яагаад гэвэл тэр нь боолоо эзэмшиж байгаа гэдэг ойлголтын дотор бүгд явдаг байсан. Тэгэхээр маш их тийм хүчрхийлэл, завхаарл одоогийн бидний хэлээр бол маш их тийм тансаглал, шоудлын дунд бол одоо Ромын одоо тэр өндөр дээд алтны хүмүүс бол бас амьдрж идэг байсан. Тийм учраас Паул энэ дэр юу гэж хэлж байгаа юм хэрэг махан бие тэр тачаангу байдлын зэвсэг болгож зүв бас байдалд махан бие битий өргөөч гэж хэлж байгаа. Өнөөдөр бол Ромын нийгмийн үе бол биш. Тэгээ бид бол өнөөдөр ардчилсан хүнлэг эндрэнгүү нийгмийн үед өнөөдөр бид амьдарч байгаа. Гэхдээ хүний эрх эрх чөлөөг өнөөдөр нэгдүгээр тавьсан тийм нийгэмд өнөөдөр бид амьдарч байна. Хүний эрх эрх чөлөө гэдэг нэрэн дор өнөөдөр хүмүүс өөрсдийн одоо бузар зуршлыг нүгэл одоо хүсэл тачаалаа хуульчилж байгаа. Тэгээд хэрэгээр бүр хуулиар зөвшөөрүүлээ тэр гимээ хийж байгаа. Тэгээд хэрэгээ тэд юу гэж тайлбарладаг вэ? Хүний эрх гэж тайлбарлаж байгаа. Тэ мэ? Тэгж тайлбарлаж ингэж өнөөдөр явж байгаа. Ийм нэг нь бид нар амьдарч байгаа. Тэгвэл бид яах вэ? Та яах вэ? Тэ мэ? Та өнөөдөр нийгэм дээр нэг ажилд орлоо. Таны ажлын хамт олон яах вэ? За удаагүй нэг сар болоогүй тэгэл ер нь нэг нийлэлэг нь таныг урина. За тэгэл ий дуу тэгэл дараа дараагийн асуудлууд тэндээс цаашгаа яригдана. Хэрвээ тэр нь бүхэнд нь оролцохгүй бол та ад үзэгт нь гадуурхагдана. Найз нөхдгөө олно. Ийм эрсдэл өнөөдөр бидний хүлээж байгаа. Тэгэхээр бид нийцүүлээд дагаад, намраад дагаад одоо явах уу? А эсвэл бид нар өөрсдийн бие махбодыг эзэнт зөвхт байдлын зэвсэг болгон өргөөд зөвхт байдлын одоо багч хэрэгсэл болгоод бид өөрсдөө өргөөд явах уу? Ялангуяа өнөөдөр бидний эргэн тойронд байгаа нийгэм бол хүний энэ махан биеийн хүсэл тачаал дээр бол маш хүчтэй дөрүүлж ажиллаж байгаа. Бизнесүүд нь тэр талбар дээр маш хүчтэй ажиллаж байгаа нийгэм бид нар амьдарч байна. Та нар мэдж байгаа тийм ээ. Бизнесүүд бол ерөөсөө тэр хүмүүсийн тэр махан биеийн тачаал дээр нь ерөөсөө тэр рекламуудаа хийж байна. Тэрнийг нь өөгшүүлж байна. Тэрийг нь үргэлжлүүлэн үйлдэл гэдгийг хэлж байна. Яагаад гэвэл би тэрийг үйлдэх тусам тэр хүмүүс ашиг олж байгаа учраас. Тийм учраас намайг архитолж байна. Тийм учраас намайг завхаарах тэр байдал руу түлхэж байна. Тийм учраас намайг ямар нэг юм донтуулж байна. Тийм учраас яаж вэ? Миний тэр буруу амьдралаас тэр хүмүүс ашиг олж байгаа. Миний тэр буруу амьдрал маань эргээд өөр миний өөрийн минь амьдралыг сүрүүлж хайж байгаа. Тэ мэ? Харин нийгэм тэндээс асар их хэмжээний ашиг олж амьдарч байгаа. Тэгэхээр ерөөсөө нийгмийн тогтолцоо өнөөдөр ийм болчихсон. Тийм учраас чи юу хүсэж чинь юу хиймээр байна? Яамаар байна? Энэ бол чиний эрх чөлөө, чиний сонголт. Тэ? Чи наатаа хий гэдэг байдлаар өнөөдөр амьдарч байгаа. Гэтэл бурхнаас имэх зөвхт байдлыг үйлдэх бурууд үгүй гэж хэлэх хүсэл тачаалаа төвчих. Ийм ойлголтуудыг бол нийгэм өнөөдөр бид нар баг номлохгүй байна. Харин юу номлож байна? Хи ягаад чи хүсэж байгаа үсттэй? Чамд гоё байгаа үсттэй. Чи гоё байгаа чи тэндээс таашаал авч байгаа л чиний л амьдрал чийл үйл гэдэг рүү өнөөдөр бидний хураалж байгаа. Харин сайн мэдээ бидний юу гэж хэлдэг вэ? Та нар өөрийн махан биеийг зөвхт байдлын одоо хэрэглүүр болгож зориулах ёстой шүү гэдгийг хэлдэг. Ингээд Паул цааш нь үргэлжлүүлээд бидний уншсан Ромын 6 дугаар бүлгийн дараагийн одоо сүүлийн энэ багцлал дээр бол юу гэж хэлсэн гэхээр ер нь бид өөрсдөө юунд үгэн яг тэрнийхээ боол нь болж идэгэ гэдгийг тайлбарсан. Буруу зүйлийг ингээ хийхэд махан биеийг өгшүүлээд ингээ зориулаад байвал яг тэрнийхээ боол болдог. А зөвийг хийхэд өөрийгөө зориулж түлхчихгүйлэг тэр зөв зүйлийнхэн боол байдаг. Тэгэхээр бид ёс босын боол биш харин Бурхны боол байх ёстой шүү гэдгийг Паул хэлж байгаа. Тэгтээ тэргүй бид бүгдээрээ боолоод Есүс нэгэн одоо юудэчүүдийг та нар миний үгэн дотор байвал үннийг ойлгоно. Тэгээ үнэн та нарыг чөлөөлнө гэж хэлсэн чинь юуны чинь чөлөө яриад байгаа. Угаасаа бид нар чөлөөтэй хүмүүс. Эрх чөлөөтэй хүнд юуны чинь эрх чөлөө та яриад байгаа гэж бардамсан баг. Бид нар хизээч хэн нэгний боол явж үзээгүүгээ юудэчүүд Есүс рүү бүр ууралдаг шүү дээ. Гэтэл үнэндээ тухайн үед жинхэнэ Ромын колон байсан шүү дээ. Ромын колон байсан. Тийм бардам хүмүүс байсан. Тэ? Тэгэхэд Есүс тэдэрт хариуд нүгэн шээсэн гэхэл нүгэл үйлдэгч бүр нүглийнхаа боолны юм шүү гэж хариулж ирсэн. Тэгэхээр тэр эвдээчүүдийн ам бол таглагдсан байх гэж би бодож байна. Яагаад гэвэл тэд боол гэдгийг бол яг зөвхөн махан биений хувьд зөвхөн нийгмийн одоо амьдралын хувьд бол ойлгож ирсэн байх. Гэтэл тэр хүмүүс өөрсдөө нүгэл үйлдэж амьдарч байгаагаараа тухайн нүглийнхаа боол нь болчоод явж байгаа гэдгийг тэд мэдэхгүйсэн. Яг тэр ойлголтын дагуу өнөөдөр Илч Паул Ромын чуулгануудад бас зааж чи юунд өөрийгөө зориулж тухайн зүйлд өөрийгөө өргөж тэр зүйлийн төлөө чи өөрийгөө ингэж зориулна яг тэрний ха чи боолны өрөө болж явдаг шүү.
Тэгэхээр муу юмны боол явсан дор бол сайн юмны боол явсан дээр шүү дээ гэдгийг хэлж байгаа. За манай монголчууд бас 1-р зууны үеийн үдэчүүдтэй адилхан тийм цээжи дэлдэх дортай их тийм дээд заяатай арт юм шүү дээ ер нь бол. Тэг өөрсдөө их дээрээс заяатай гэж бид чинь их бардамдаг тийм ээ хинт ч хизээш боочлогдож байсангүй майсангүй гэж итгэдэг. Гэтэл үнэн хэрэгтээ өнөөдөр монголчуудын амьдралыг харамал маш өрөвдмөр. Үнэхээр харлан. Үнэхээр тэр зүй бост боочлогдсон. Үнэхээр тэр хүсэл тачаалынхаа боол нь болчихсон. Үнэхээр тэр бозор зүйлийнхаа бүр бозор зүйлийнхаа бүр ингээд бүр юу нь болчихсон. Бүр ингээд боол нь болчихсон. Тэгээ тэрийг амьдрал гэж ойлгодог. Амьдрал бол тийм байдаг гэж өөрсдөө ярьдаг. Тэрүүгээр бардамдаг, бахархдаг, сайрахдаг, бусдыг өөрсөнтэй нь адил байгаагүйгийн төлөө муулдаг, муугийн үздэг. Тийм амьдралаар өнөөдөр амьдарч байна. Гэтэл ийм байж болохгүй шүү дээ ахын дүүснэн минь гэдгийг эзэн бидэнд өнөөдөр хэлж байна. Өнөөдрийн 6 дугаар бүлгийн бидэнд хэлж байгаа гол зүйл бол нүгүүлсэл гэдэг чинь бидний нүгэл рүү түлхэх биш. Харин ч нүглээс хол байхад хүргдэг юм шүү гэдгийг Паул тайлбарлаж байгаа. Хэрвээ та Бурхан үнэхээр таныг уучласан гэж итгэдэг бол та тэгт тусмаа буруу зүйлийг хийхгүй байхын төлөө явах бол. Хэрвээ та үнэхээр Бурханы өршөөлөөр аврагдсан хүн гэдгийг та мэддэг бол тэгт тусмаа та өнөөдөр зөв шодрог байдлын төлөө өөрийгөө зориулах болно. Христэд итгэсэн хүмүүс яагаад аяндаа мууд дургу болоод эхэлдэг юм? Тэр болгоныг зааж өгөөгүй шүү дээ тэднэрт. Тэ мэ? Солонгост байгаа тулгаа маань надтай холбогдоод тэгж ярьж байна. Пастра энэ би юндал аваад юндал гэдэг нэг нэг ачаатай машиныг хэлж байгаа жижиг жижиг оврын. Ингээд портер аваад ингээд одоо юм бараа ачаа бараа зөөгөөд юу нэг юуны юу хүлээ тэр нэг юу чинь карго карго каргоны юмнууд ингээд наашин цааш нь зөөгөөд ингээд явж байгаа гэж. Гэхдээ энд хууль бос юм маш их болдго юм байна пастра. Тэр болгоныг ингээд хийнэ гэдэг бол айгүй хэцүү байдг юм байна. Тэгээ бид өнөөдөр ингээд өөр өөр ихэн талбар болгондоо тэр хууль бос юмтай. Тэр муу зүйлтэй яг ингээд нүүр толдог. Тэгээ тэрийг харахаараа сэтгэл өвдөд эхэлдэг бид өөрсдөө. Өмнө өвддөг, өөлхөн хийдэг байлаа шүү дээ. Хоп. Хоп гэж хийдэг байсан байхгүй тий. Бараг л үлгэж аваад хоп гэж хийдэг байсан. Гэтэл одоо чадхаа болж байгаа. Яагаад? Дотор нь бурхан ажиллая гэдэг байгаа байхгүй. Ингэж болохгүй шүү дээ чи. Эн чинь буруу шүү дээ гэдгийг хэлээд өөр ирэхгүй. Ингээд байгаа. Яагаад? Дотор нь эзэн тэр хүн шинэ төрсөн шинэ хүн байгаа. Нэг хуучин хүн өнгөрч гисэн. Шинэ хүн тэр хүний дотор одоо байгаа учраас өөр ирэхгүй тэр муу зүйлийг хийж болно тий. Хийсэн ч дараа нь үнэхээр бүр ингээд гимшилтэйгээр хийж байгаа. Тэгүр дарааг одоо бүр хийгээ болж байгаа бүр. Тим үрдэн одоо бурхны хүмүүсийн амьдралаас өнөөдөр гарч байгаа. Нэг хоёр удаа хийсэн байж болно. Тэгтээ бүр тавгүй хийцэн байдаг бүр. Тэгээ тэрэндээ бүр гимшээд ирээд би бүр ёстой нэрэ би бүр мэдээд иш юм би бүр мэдсээр хагаад би бүр ингэчлээ. Ёстой би нэрэ би ёстой гимшиж чинь миний төлөө залбирж өгөөч гэд. Тэр ахын дүүсээ өөрсдийн бие махбодыг зүв босын одоо багаж хэрэгсэл биш. Харин зүвт байдлын багаж хэрэгсэл болгон өргөж амьдрья. Хэрвээ эзний нэгүслэр аврагдсан маань бидний өнөөдөр өө яадаг нэгүслэр аврагдсан юм чинь нүгэл хийгээд яадаг гэж бодход хүргэж байгаа бол уучлаарай. Юуэсэ тэр нэгүслийг зөв ойлгоагүй юм байна гэж. Үнэхээр тэр бурхны сүнс дотор нь баалга байна тэр хүний дотор. Харин нэгүслэр аврагдсан хүн буруу юм хийж байхдаа юуэсэ тайван байж чаддгүй. Тэр буруу юмнаас авсан ашиг юуэсэ тэр хүний сэтгэл хангалуун болгодгүй угаасаа. Тэгээд тэр хүн бүр тэрнийхээ төрлөө бүр асар ихэр ингээм гимшиж тавгүй байдлыг мэдрээд эзний юм бүр гимшээд тэгээд тэрийгэ засаа цаашаа явах үедээ сэтгэл нь тайвширд. Энэ юг харуулж байна гэхэлэр тэр хүн шинэ хүн болж ирсэн гэдгийг харуулж байна. Энэ хүн бол жинхэнэ бурхны ивэл ирүүлийг хүртсэн нэгүнслийг амссан хүн болж ирсэн гэдгийг энэ байдал харуулж байна. Би та бүдэг уриалж байна. Бүгдээрээ хамт өөрсдийн бие, өөрсдийн энэ амьдралыг бүгдээрээ зөвхт байдлын зэвсэг болгон зориулж амьдарцгаая. Залбирцгаая. Халлелуя, Тэнгэрлэг эцэг минь ээ. Таныгаа магтъя. Үнэхээр биднийг та өршөөсөн, уучласан, аварсан. Таны нэгүслэр биднийг өнөөдөр та зөвхт байдлын цэрэг, зөвхт байдлын зүтгэлтэн, зөвхт байдлын төлөө тэмцэгч нар болгож
бидийг өөрчилсөнд баярлаа. Үнэхээр алдаа оноотой явж байгаа бол та бас уучлаарай эцэг.